За ихтэй сургуулиудын хувьд энэ хичээлийн жилд хэд хэдэн чиглэлийн одоо зорилго зорилтод хүрэх ёстой гэж боловсрол сайн шинжилх ухаан спортын яамныхан үзэж бодлого тодорхойлж байна. За юун төрөнд одоо сургуулийн чанарыг сайжруулах жил гэж тодорхойлж байгаа. За өөрөөр хэлбэл суралцагч нэг бүрийн сурлагын чанарыг ахиулахад энэ хичээлийн жилд одоо бодиттой өөрчлөлт гарах ёстой гэж салбарынхан үзэж байна. За мөн багш нарын хөгжлийг дэмжихэд анхаарна. За бодлогын тодорхой зохицуултуудыг хийсэн цаашид бүрэн хэрэгжүүлэх ёстой гэж салбарынхан үзэж байгаа. За түнчлэн ихтэй сургуулиудын хувьд улсын зөвлөгөө хийж байсан. За өмнө нь одоо улсын зөвлөгөөний үеэр багш нар одоо сургуулийн төлөөллөлүүд тодорхой саналуудыг гаргаж байсан. Зөвлөгөөнөөс зөвлөмж гаргасан, зөвлөмжөд тусгасан асуудлуудыг ажил хэрэг болох бодит одоо бодлого болгож хэрэгжүүлэхэд энэ хичээлийн жил одоо томоохон нөлөө үзүүлэх ёстой гэж одоо салбарынхан тайлбарлаж байгаа. За ихтэй сургуулиудын тоог цөөрүүлэх шаардлагатай, сургуулийн чанарыг сайжруулах хэрэгтэй гэж одоо олон нийт шаарддаг, тодорхой саналуудаа гаргадаг. За боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яамны хувьд ч одоо ихтэй сургуулиудад хийдэг магадлан итгэмжлэлийнх шалгуур шаардлагыг бас эргэж авч үзэн чангалах нь гэсэн одоо чиглэл бодлогыг одоо баримтлаж байна. За яамны шаардлага бол одоо сургуулийн чанар оюутны сурах орчныг сайжруулах ёстой гэсэн байр сууриас хандж байгаа. За өнгөрсөн хичээлийн жилд гэхдээ одоо 18 ихтэй сургуульд одоо хяналт шинжилгээ хийсэн, 5 сургуулийг нэгтгэсэн, 5 сургуулийн үйл ажиллагааг зогсоосон гэсэн мэдээллийг одоо салбарын яамныхан өгч байгаа. За цаашдаа сургуулиудын тоог аль болох одоо цөөрүүлэх бодлогыг хэрэгжүүлнэ, аль болохоор чанартай цөөн тооны сургуультай байх бодлогыг одоо баримтлана гэсэн байр сууриас салбарынхан хандж байна. За боловсрол соёлын шинжилгээ ухааны яамнаас гаргасан зарим тоо мэдээллийг танилцуулъя. За 2017-оос 2018 онд бол ихтэйд боловсролын 96 байгууллага одоо ажилласан. За нийтдээ 155,000 оюутан суралцсан. За 2018-аас 2019 онд ихтэй сургуулийн тоо 10% буурч байгаа. За шинээр 30,000 гаруй оюутан элсэж байна. За дээд боловсролын байгууллагад ажилласдын тоог авч үзвэл нийтдээ 12,700 гаруй хүрээд байгаа. За 52% нь багш нар байна. За харин 60% нь одоо эмэгтэйчүүд байна гэсэн тоон үзүүлэлт гарч байгаа юм. За боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны мэдээлж байгаас үзвэл ихтэй сургуулиудын сургалтын төлбөрийн нэмэгдлийн асуудал бас анхаарал татж байгаа. За сүүлийн үед бас оюутны байгууллагууд тодорхой тэмцэл өрнүүлж байна. За оюутнуудад бол одоо сургалтын төлбөрийн ачаалал дарамт бий болж байна. Одоо үндэслэлгүйгээр сургуулиуд одоо төлбөрөө нэмж өгнө гэдэг асуудлыг хөндөж байгаа. За төрийн эмчи 17 ихтэйд одоо сургуулиас төрөөс зардлыг нь даадаг одоо батлан хамгаалахын их сургууль, за хууль сахиулахын их сургууль, Монгол Германы технологийн сургууль, Дорнтын их сургууль одоо сургалтын төлбөрөө нэмээгүй. За бусад сургуулиудын хувьд тодорхой хэмжээгээр төлбөрөө нэмэгдүүлсэн гэсэн тайлбарыг боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яамныхан өгч байгаа. За сургуулиудын тайлбараар бол багш нарын цалин одоо сүүлийн 3-4 жилийн хугацаанд огт нэмэгдүүлээгүй. За ерөнхий боловсролын сургуулийн төвшөнд бас тодорхой хэмжээнд цалин нэмэгдэж байна. За ийм нөхцөл бас багш нарынхаа цалин зайлшгүй нэмэх ёстой гэж үзэж байгаагаа зарим ихтэй сургуулийн удирдлагууд тайлбарлаж